Сайн мэцгааны хүмүүстээ Салангаа агшинэ. Найзуудаа хэрвээ та нарт ээж аав чинь 1000 төгрөг өгвөл та нар тэр 1000 төгрөгөөр юу хийх байсан бэ? За, магадгүй энэ 1000 төгрөгөөр зарим нэг найзууд маань амттай чихэр авч магадгүй те. Эсвэл гой бичээн авдаг ч юм уу, эсвэл ус авдаг ч юм уу, те? Эсвэл жижигхэн саруултаа ундаа авдаг ч юм уу. Ер нь зайрмаг авч хүрэх болов? Гой зайрмаг бол арай л авч хүрэхгүй бах тий. За ямар ч ч гэсэн хэрэг 1000 төгрөгтэй ахын бол 1000 төгрөгөндөө тааруулаад юм авдаг шүү дээ. Тэгвэл та нарт 5000 төгрөг байвал 5000 төгрөгөөр та нар юу хийх байсан бэ? Магадгүй зарим хүүхдүүд нь зайрмаг авах байх тий. Бүр 2 зайрмаг авч магадгүй тий. Зарим нь маш гоё ундаа авч ууж магадгүй. Зарим нь гоё бичээн ч авч идэж магадгүй тий. Харин зарим найзууд маань энэ 5000 төгрөгийг аваад PC тоглоомын газар очиод PC тоглолцож магадгүй шүү дээ тий. За харин зарим найзууд маань энэ 5000 төгрөгийг хэн нэгэн хэрэгтэй хүнд өгдөг ч хүүхдүүд байдаг тийм ээ. За ямар ч тач энэ 5000 төгрөгөнд бид нэр тааруулаад юм авдаг шүү дээ тийм ээ. Дуртай юм аач авч болно, хэн нэгэнд хандуулж өгж болно, эсвэл хэн нэгэн найзтай зээлүүлсэн мөнгөө буцаагаад өгдөг ч юм уу. За ямар ч хэлсэн мөнгөндөө тааруулаад ямар нэгэн зүйлийг хийдэг. Тэгвэл энэ 5000 төгрөгөөр гайхамшигтай онцгой ямар нэгэн ажлыг хийж чадах болов? Арай чадахгүй бах тий. За ямар ч тач тэгвэл Библиэлд яг та нарын насны нэгэн бяцхан хүүхэд маш гайхалтай зүйл хийсэн талаар бичсэн байдаг. Бүгдээрээ хамт Библиэс олж уншиж байгаа хөө. За бүгдээрээ хамтдаа Шинэ Гэрээ номны Иохан 6-гийн 9-өөс 11-р ишлэлийг хамтдаа уншъя. Иохан 6-гийн 9-өөс 11. Энд 5 арвайн талах 2 загастай хүүхэд байна. Гэвч энэ нь тэр олон хүнд юу болох вэ гэсэнд Есүс хүмүүсийг суулга гэв. Тэр газар зүлэг ихтэй байв. Ийхүү 5000 орчим ирчүүд сууцгаалаа. Тэгээд Есүс талхнуудыг авч талархал өргөөд суугсдад тарааж өгөв. Мөн загсыг хүсснээр нь өгчээ. Есүсийн цаг үед хүмүүс Есүсийг маш олноороо дагдаг байсан байна. Яагаад гэвэл Есүс маш олон хүмүүсийн өвчнээ нэдгээж, мөн муу сүнсийг хүртэл зайлуулж, мөн өөрийнхөө үгийг дамжуулдаг байсан байна. Тийм учраас хүмүүс Есүсээр өвчнөө эдгэлэхийн тулд эсвэл Есүсийн тэр гайхалтай үг сургаалыг сонсохын тулд Есүсийн үйлдэх гайхамшигыг харахын тулд хүмүүс маш олноороо Есүсийг дагдаг байсан байна. Тэгэл Есүс баруун тишээ явлаа гэмээр хүмүүс бүгд баруун тишээ Есүсийг дагаад явдаг гэсэн байгаа. Есүс тэр зүг рүү явлаа гэмээр хүмүүс мөн Есүсийг дагаад явдаг байсан байна. Үнэхээр өдөр ирэх тусам маш олон хүмүүс Есүсийг дагж исэн байна. Тэд нэр өвчнөө эдгэлэхийн тулд, тийм ээ? Эсвэл бузар сүнстэй хүмүүст нь бузар сүнсээ зайлуулахын тулд, эсвэл одоо Есүсийн тэр гайхалтай үгийг чих тавин сонсохын тулд, зарим нь Есүсийн ямар гайхамшиг үйлдэх болоо гэд сониучрахад Есүсийг дагж исэн ч хүмүүс байсан байна. Нэгэн өдөр Есүс маш өндөр уулын орой дээр гараад ээлжиж ёсороо үг сургаалаа дамжуулж байсан байна. Үнэхээр бүх хүмүүс чив чимээгүй, чихээ дэлдэлгээд, нүдээ бүлтэлгээд маш анхааралтай сургаалаа сонсч исэн чинь гэх нэг сонин чимээ гарсан байна. Хүүе, чи одоо хэнийг гэдсэн дуурайд байна. Нэг нь л их өсөжтэй, минийх лав биш шүү. Яа, миний хайгал сонсчих шиг боллоо. Йоо, гиз өсөд ах юм. Харин би гиз өсөд ах юм. Хоолны цаг байхгүй юм бах та. Хаана хоочч хоол идэх вэ? Хүмүүс маш олон цаг Есүсийг дагаж явсан учраас тэгээд дээрэс нь хүмүүс маш удаан Есүсийн үг сургаалыг сонсч ирсэн учраас яасан байх нь? Өссөн байх нь штэ. Гидсэн өсөөд. Тэгээд тэд нар уулын орой дээр байсан учраас тэр газарт хоолны газар байсан болов? Байхгүй. Ойролцоо дэлгүүр байсан болов? Байхгүй байсан байгаа. Гэсэн ч хүмүүс хичнээн өсөж исэн ч гэсэн Есүсийн ярих үгэнд чих тавин сонсч исэн байна.
Харин Есүс үүнийг мэдээд Филиппийг дуудсан. Филиппэ. За багшаа. Энэ олон хүмүүсийг хооллоход хичнээн динар орхол. Есүс яагаад Филиппийг дуудсан бэ? Филипп бол 12 шав дагалдагч дундаа хамгийн толгой сайтай. Тэр тооны хичээлтэй үнэхээр сайн учраас ямар ч тог маш хурдан боддог гэсэн байна. Тэгээ Филипп бодж л дээ. За зэнт чинь зөвхөн ирчүүдийг тоосон чинь 5,000 бай шүү дээ. Тэгвэл эмэгтэйчүүд хүүхдүүдийг тоолох юм бол бараг 10,000 хүн байна да. За 10,000 хүнд хэдэн динараар тоолж болох вүлээ? За бодоо. Есүс би олцглоо. Ийм хурдан бодчихсон юм уу? Аргагүй толгой сайтай Филипп мөн шүү. Эний чинь олж ядаад байх юу ахав да Есүс минь. Юу бодсон чинь энэ олон хүнийг оролцуулаад хооллох юм бол би сая энэ дагуу хүмүүсийг тооллоо л доо. За хэд орчин байна? Зөвхөн ирчүүдийн тоосон чинь 5,000 байна. Тэгээд энд чинь бас эмэгтэйчүүд байна. Хүүхдүүд бас энэ тэнд гүйлдэж байна. За тэгэхээр нэг ойролцоогоор нэг 10,000 хүн байх шиг байна. Тэгээд би бодлоо л доо. 10,000 хүнийг хоолныг бол биднэрт доор хаяж 200 динар хэрэгтэй юм байна. 200 динарч бараг багтах байхаа. Тийм гэж үү? Яг түүний хажуу зогсож исэн Андрей. Есүсээ, багш минь. Энд нэг бяцхан хүүхэд 5 талх 2 загастай ирсэн гэд надад өглөө. За алийг харъя да. Нэрээ. Тэр бяцхан хүүхэд 5 талах. За тоолъё. 1 2 3 4 5 талах байх шүү дээ, тийм ээ. За 5 талах өөрийн тараа 2 загас шүү дээ. Харагдаж байна уу та нарт? 5 талах 2 загас авчирсан байна. Гэхдээ Есүс эзэн энэ 5 талах 2 загас 10,000 хүнд яагаад ч хүрэхгүй дээ? За аюутайч на 5 талах 2 загасаа өгчхөө. За ингээд Есүс бяцхан хүүгийн Андрейд өгсөн 5 талах 2 загасыг аваад дээш өргөн Бурханд талархаж залбираад тэгээд дагалдагч нараа дуудсан. Андрей. За багшаа. За энэ 5 талхыг хүмүүст бүгдэнд нь хувааж өг. 5 талхыг за юутаж өгье дөө. За ингээд Андрей Есүсээс 5 талхыг аваад бүх хүмүүст өгсөн. 1 2 3 4 500 1500 гээл тараадсан. Гайхалтай нь нөгөө 5 талх нь юусоо дундрахгүй байсан байгаа. Юусоо дуусахгүй байсан байгаа. За энэ талын хүмүүст ч гэсэн өгсөн байгаа. 1200 1500 2000 2500 гэх хүмүүст ингээд бүгдэнд нь өгсөн байгаа. Гайхалтай 5 талх юусоо дуусахгүй байсан байгаа. Филиппэ чи энд байгаа 2 загсыг ч гэсэн хүмүүст хувааж өг. За ойлголоо багшаа. Филипп 2 загсыг бас хүмүүст хувааж тарааж өгсөн байгаа. Хүн нэг бүрчлэн цадтлаа. Өөрийнхөө идэх хэмжээнд загаснуудыг авсан байгаа. Авсаар л гэсэн. Гайхалтай нь өнөөх 5 талах 2 загас юусоо дундрахгүй байсан байгаа. Үнэхээр гайхалтай. Тэгээд Есүс эзэн юу гэж хэлсэн бэ гэхээр за дагалдагч нар минь энэ 5 талах 2 загас бол маш эрхэм нандин зүйл учраас та нар хүмүүсийн идээд үлдсэн үлдэгдлийн бүгдийг цуглуул. За мэдлээ багшаа. Ингээд шав дагалдагч нар нь хүмүүсийн идээд үлдээсэн барахгүй байгаа тэр бүх 5 талах 2 загасны үлдэгдлүүдийг цуглуулсан байгаа. Юу асан гэж нэзэдэ? Үлдсэн болов? Үнэхээр гайхалтай зүйл болсон байгаа. 5 талах 2 загсаар зөвхөн ирчүүдний гэхэд л 5,000 хүн цугларсан байгаа тэр газарт. Ирчүүд дээр нэмхэн эмэгтэйчүүд, бяцхан хүүхдүүдийг оруулахаар бараг 10,000 хүн байгаа тийм ээ. Тэгвэл тэр олон хүмүүсийг хооллуулсан. Тэгээд үлдэгдлийн цуглуулсан чинь 12 сагс үлдсэн байгаа. Вау, үнэхээр гайхалтай. 12 сагс. Яаж ч одсон багшаахан толгой өрөхгүй байгаа байхгүй юу? Яаж 5 талах 2 загсаар бүтэн том 12 сагсыг
дүүргэсэн болоо зөвхөн үлдэгдлээ зөвлөхөд үнэхээр гайхалтай тийм ээ. Тэгвэл найзуудаа энэ таван тал хоёр загасны гайхамшиг яаж эхэлсэн болоо? Яг зөв нэг бяцхан хөвгүн Есүсийн шавь дагалдагч Андрей дээр хурж очиод ахаа надад байгаа л таван тал хоёр загас энэ олон хүмүүсийг хооллоход хүрх болов гэд өргөсөн тэр бяцхан өргөлийг Андрей Есүс дээр авчирхад Есүс тэр бяцхан өргөлийг аваад тийм ээ тэр бяцхан хүүхдийн өргөж байгаа чин сэтгэлийг аваад Есүс бурханд талархаад залбираад хүмүүст хуваасан чинь яасан бах нь тэд цугулсан үе олон хүмүүсийг хооллоо зогсохгүй 12 том сагс үлдсэн шүү дээ. 12 сагс дүүрэн талах цагаас үлдсэн гэж боддоо үнэхээр гайхалтай. Яаж гэвэл хэрвээ тэр бяцхан хүүхэд өөрийнхөө байсан ээжийнхээ өгч явуулсан тэр 5 тал 2 загсыг Андрей дагалдагчид өгөөгүй байсан болов. Магадгүй тэр бяцхан хүүхэд өгөөд би л өсөж байгаа юм чинь гэд ганцаархнаа тэр 5 талах 2 загсыг ганцаархнаа идсэн болвол энэ гайхамшиг өнөөдөр Библиэлд бичигдэх байсан болов? Үгүй тийм ээ. Тэгвэл Есүс бидний өөртөө зориулж байгаа чин сэтгэлийг тэр жижигхэн өргөлийг аваад Есүс түүгээр агуу гайхамшигтай ажиллаа хийдэг байна шүү дээ тийм ээ. Тэгвэл хүүхдүүдээ бүгдээрээ нэг зүйлийг харцгаая. Надад байгаа өчөөхөн зүйлээ тийм ээ надад байгаа өчөөхөн өргөлөө Бурхан эзэндээ чин сэтгэлээсээ зориулах үед Бурхан түүгээр дамжуулан гайхамшигт зүйлийг хийдэг байна. Хоёрдугаарт нь тэр бяцхан хүүхэд өөрт байсан 5 талах 2 загсыг бусад хүмүүст хуваалцсан тийм ээ. Хуваалцсан учраас 5 талах 2 загсны гайхамшиг түүх Библиэлд бичигдсэн шүү дээ. Тэгвэл бид нар үүнээс юу сурж болох вэ? Бид нар өөрт байгаа зүйлээ хэрэгтэй байгаа хүмүүстэй хуваалцдаг зүйлийг бид нар сурах хэрэгтэй байна. Энд чинь минийх гэд ганцаараа хадгалаад байх биш. Байгаа зүйлээ найзуудтайгаа хуваалцдаг хүүхдүүд болцгоо. Бүгдээрээ өнөөдөр гайхалтай Библийн түүхээр дамжуулаад хоёр зүйлийг сурлаа шүү дээ тийм ээ. Нэгдүгээрт нь бид нар чин сэтгэлээсээ Бурхан өөрт байгаа зүйлээ өргөх үед Бурхан түүгээр агуу гайхамшигтай зүйлийг хийдэг. Хоёрдугаарт нь бид нар 5 тал 2 загсаа харамгүйгээр өгсөн тэр бяцхан хүүгээс тийм ээ бусдад хуваалцах юм бол ямар гайхалтай зүйл болдгийг бид нар харлаа шүү дээ. Бас ийм магтанд байдаг шүү дээ тийм ээ. Өгөх туусан илүү том болдоо гэд магтанд мэдхүү. Бид нар бусдад өгөх тусам надад байгаа зүйл илүү томордог байх нь шүү тийм ээ. Тэгвэл бүгдээрээ хамтдаа яг энэ цаг мөчид Бурхан эзэндээ талархаа залбирая тийм ээ. Хоёр хөөхөн үдэ анаад мөн гараа хавсраад хамтдаа Бурхандаа чин сэтгэлээс залбирцгаая. Хүүхэд бидэнд хайртай Бурхан Ааваа таньда баярлалаа. Өнөөдөр бяцхан хүүгээ авчирсан 5 талах 2 загсаар та үе олон хүмүүсийг хооллосон гайхамшиг түүхийг биднэр суралцлаа. Бурхан минь ээ, би өөрт байгаа өчүүхэн жижиг зүйлээ Бурхан танд харамгүйгээр зориулах үед ямар гайхалтай зүйл болдгийг биднэрт ойлгуулж өгсөнд баярлалаа. Мөн тэр бяцхан хүүгийн 5 талах 2 загсаа бусдад хуваалцж байгаа тэр сэтгэлийг харахтаа би ч бас өөрт байгаа зүйлээ хэн нэгэн хэрэгтэй найздаа хуваалцдаг байх хэрэгтэйг ойлгуулж өгсөнд баярлалаа. Бид нэр өдөр болгон хайрыг бусдад хуваалцдаг, байгаа зүйлсээ бусдад хуваалцдаг хүүхдүүд байлгаж өгөөч. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Найзуудаа бүгдээрээ эх 7 хоногт өөрт байгаа өчүүхэн жижигхэн зүрх сэтгэлээ Бурханд зориулцгаая. Мөн өөрт байгаа зүйлээ бусад найзуудтай хуваалцдаг хүүхдүүд болцгоё. Бүгдээрээ дараагийн 7 хоногт уулзцгаая. Түр баяртай.